Зархим үзэгчтэй танд ашигтай хэрэгтэй мэдээлэл хүргэдэг TV Shop маань үзэгч та бүхэндээ Мандухай хатан хязгаарлагдсан хувьцаат компани дээрээс үргэлжлэх хүрж байна. Тэгэхээр өнөөдрийнхөө нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ Мандухай хатан компани зүгээс хэрэглэгч үйлчлүүлэгч та бүхэнд өргөн барьдаг Мандухай брендийн бүх төрлийн арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдийг танилцуулах болно. Манай бүтээгдэхүүнүүд арьсыг сэргээх, залуужуулах, чийгшүүлэх, хамгаалах, нөхөн төлжүүлэх үйлчилгээтэй бөгөөд чанарын стандартыг хангадаг учраас хэрэглэгчдийн хүсэл сонирхол эрэлт хэрэгцээнд бүрэн нийцэж талархлыг нь зүй ёсоор хүлээдэг. Цаашид үйлдвэрлэлдээ шинэ дэвшилттэй технологи ашиглан байгалийн цэвэр түүхий дээр хэрэглэгчдийн хүсэл сонирхол таашаал нийцсэн шинэ бүтээгдэхүүн үйлдвэрлэж, бүтээгдэхүүнийхээ чанар болон тоо хэмжээг нэмэгдүүлэх зорилт тавин ажиллаж байна. За Мандухай брендийн бүх төрлийн гоо сайхны бүтээгдэхүүнүүд нь Монголын эрс тэрс уур амьсгал болон монгол хүний арьсны онцлог тохирсон байдгаараа хэрэглэгч үйлчлүүлэгчдийн талархлыг хүлээсэн бүтээгдэхүүн болж чадсан юм а. За энэ чутгаараа Монголын болон олон улсын хэмжээний олон шагналуудыг Мандухай брендийн гоо сайхны бүтээгдэхүүнүүд хүртэж байжээ. Зархим үзэгч та бүхэнд Мандухай иж бүрдлийг танилцуулъя. Мандухай нүүр цэвэрлэгч сүүн шингэн. Хэвийн болон хуурайсан арьсанд зориулагдсан Мандухай нүүр цэвэрлэгч сүүн шингэн нь найрлагандаа чацарганы тос агуулсан тул арьсанд гүн шингэж, арьсыг сайтар бүрэн цэвэрлэдэг. Арьсанд тижэл чийгшүүлэгч арьсыг нөхөн төлжих явцыг түргэтгэж, өнгийг сэргээн цайруулах, мөн эрүүлжүүлэх үйлчилгээг үзүүлдэг. Одоо харин үзэгч та бүхэндээ зөгийн балтай иж бүрдлийг танилцуулъя. Зөгийн балтай иж бүрдэл маань сүүн шингэн, за нүүрний маск болоод тижээлийн тосноос бүрдэж байгаа. За зөгийн балтай иж бүрдлийн хувьд хуурай болон ердийн суларсан үрчлээ үүсэж буй арьсанд зориулагдсан. Зөгийн бал нь витамин B1, кали ихээр агуулдаг учраас энэхүү сүүн шингэн нь арьсанд гүн шингэж, гадны бохирдолд О ангисгийг бүрэн уусган цэвэрлэж, арьсыг тайвшруулж тэжээл өгөн эрүүл өнгөлөг, толгор зөөлөн болгоно. За дараа үзэгч та бүхэндээ гүүний самтай иж бүрдлийг танилцуулъя. Гүүний самтай иж бүрдэлд маань мөн л сүүн шингэн, за мөн тэжээлийн тос болон тэжээлийн маск орж байгаа. За гүүний самтай тэжээлийн нүүр цэвэрлэгч сүүн шингэн болон тос маскны маань хувьд гэвэл хуурай болон хит хуурай холимог арьсанд зориулагдсан бүтээгдэхүүн юм а. Арьсан тэжээл чийгшүүлэгч тослогийг тэнцвэржүүлэн өнгийг сэргээж уян зөөлөн болгоно. Цусны бичил эргэлтийг сайжруулан арьсыг чангална. Мандухай брендийн хэрэглэгч үйлчлүүлэгчдэд хүргэдэг дараагийн бас нэгэн гоо сайхны бүтээгдэхүүний ком бол сарнай иж бүрдэл юм а. Сарнай энэхүү ком нь хуурай болон ердийн холимог арьсанд зориулагдсан, за мөн эдгээр бүтээгдэхүүнүүд нь арьсанд гүн шингэж, гадны бохирдолт болон О ангисгийг бүрэн уусгаж цэвэрлэдэг. Арьсыг тайвшруулж өнгийг сэргээн зөөлөн чийглэг болгох үйлчилгээтэй. За дараагийн үзэгч та бүхэн тайлбарлах гоо сайхны бүтээгдэхүүн бол 100 нас дэмчилгээний гэж бүрдэл юм а. За энэхүү иж бүрдэл нь эмзэг мэдрэмтгий арьсанд зориулагдсан. Энэхүү бүтээгдэхүүн нь арьсанд гүн шингэж, гадны бохирдолд О ангисгийг бүрэн уусгаж цэвэрлэж, тослогийг тэнцвэржүүлэн эрүүлжүүлдэг. За эдгээр иж бүрдлүүдээс гадна Мандухай компани хамт олонны маань хувьд гэвэл гүүний самтай тэжээлийн тос, номин батганы эсрэг тос, сувд цайруулах тос, туяа хамгаалах тос, гүүний самт тэжээлийн тос, номин холимог болон тослог арьсанд зориулагдсан батганы эсрэг тос, мөн зөгийн балтай тэжээлийн тос, 100 настай эмчилгээний эмзэг болон мэдрэмтгий арьсанд зориулагдсан өдрийн тос, тос зэрэг олон нэр төрлийн бүхэл төрлийн арьсанд зориулагдсан тоснуудыг үйлдвэрлэн гаргадгаараа онцлогтой. За мөн эмэгтэйчүүдийн бүхэл төрлийн арьсанд зориулсан бүтээгдэхүүнүүдийг худалдахаас гадна хүүхэд болон томчууд маань зориулсан гарын тоснуудыг бол худалдаалдаг байгаа. За хүүхдийн гарын тосны маань хувьд бол хуурай болон хуурайсан арьсанд зориулагдсан тэжээлөгч зөөлрүүлэх тос байгаа. За мөн үсний тосыг та бүхэн харж байна. Намраа хэмээх энэхүү тосны маань хувьд гэвэл үсэнд маш их тэжээл өгдөг. За хугарсан болон гэмтэлтэй хийм илгэсэн үсэнд илүү тохиромжтой юм үсний тос байгаа. За мөн томчуудад маань зориулсан чийгшүүлэгчтэй юм одоо бигнүүр тавьж хэрэглэдэг гарын тос байхад мөн өдөр тутамдаа түрхэж болдог олон төрлийн тоснууд энд бол худалдаалагдж байгаа гэдгийг та бүхэндээ дуулгах баяртай байна.